За, иргэд, та бүхний хамрыг ирээ. За, цагдаагийн байгууллагад насан туршаагүй хүн архи согтууруулах хэрэглэх одоо зөрчил одоо дараа бүртгэгдэж байна. За, иймд эцэг эх, асран хамгаалагч та бүхэн хүүхдэд тавих хараа хяналтаа сайжруулах, за, мөн хүүхдийн хажууд архитан согтуурах зөрчил гаргахгүй байх тал дээр анхаарах шаардлагатай. За, 24 он гарснаар эхний 8 сарын байдлаар хүүхдийн хажууд архитан согтуурсан, хүүхдийн бие махбодод халдсан нийт 23 дуудлага мэдээлэл бүртгэж арга хэмжээ тооцсон байна. Иргэд аж ахуйн нэгжүүд иргэнд анхааруулж хэлэхэд 21 насанд хүрээгүй хүнд архи согтууруулах хундаа худалдан борлуулахгүй байх тал дээр маш сайн анхаарах шаардлагатай байна. 21 насанд хүрээгүй хүнд архи согтууруулах хундаа худалдан борлуулах зөрчил маань иргэнийг 500 мянган төгрөгөөр торгох, за, хуулийн этгээдийг 5 сая төгрөгөөр торгох торгуулийн арга хэмжээ авах хуулийн заалттай байдаг. За, иймд эцэг эх, асран хамгаалагч та бүхэн хүүхдийг гэмт хэрэг зөрчил, осол гэмтэл өртөж хохирохоос урьдчилан сэргийлж хүүхдэд тавих анхаарал халамжаа сайжруулахыг анхааруулж байна.